Гадаад руу шилжүүлэх хийхдээ Sandyman бонус оноогоо ашиглан шимтгэлийн дүнгээ хөнгөлүүлэх боломжтой боллоо. Үүний тулд харилцагч та илгээх цэсээс шилжүүлэх улсаа сонгоод шилжүүлгийн дүнг оруулж тооцоолох товчийг дарна. Хүлээн авагч болон зориулалтын мэдээллийг оруулсны дараа шилжүүлгийн мэдээллээ сайтар нэгтлээд илгээх товчийг дарна. Үүний дараа оноо зарцуулах цонх гарч ирэх бөгөөд та энэ хэсэгт шимтгэлээ хасуулахад зарцуулах оноогоо оруулна. Таны нэг оноо нэг төгрөгтэй тэнцэх бөгөөд харилцагч та шимтгэлээ 100% хүртэл хөнгөлүүлэх боломжтой юм. Бонус оноогоо та дараагийн гүйлгээнд хадгалах бол үргэлжлүүлэх товчийг дарахад хангалттай. Эцсийн алхам буюу харилцагч та гүйлгээний нууц кодоо оруулан гүйлгээгээ хийнэ. Гүйлгээ бүрээс танд бонус оноо бодогдох ба харилцагч та дараа дараагийн гүйлгээний шимтгэлээ хөнгөлүүлэх боломжтой юм. Sandyman мөнгөн гуйвуулгыг гэрлийн хурдаар.